За, сайн байна уу? Аав Тод Илгүүн байна. Ээж Хонгорзул байна. Хүү Үүс төгөлдөр байна. За, манай гэр бүлээс мэндчилж байна. Одоо та бүхэнд дүрмийг танилцуулъя. Надад хоёр асуулт байна. Хариулт хэлэхийг хүссэн баг урдаа байгаа хонхыг дарснаар хариултыг хүлээж авна. Хариулж чадаагүй баг шийтгүүлнэ. Хамгийн бага шийтгүүлсэн баг нь ялагч болно. Ялагч багийн шагнал нь гэр бүлийн өөрсдийн эрх мэдлийн хүрээнд шийдэж болох зүйлсийг тус бүр цаасан дээр бичнэ. За, би ялагдах юм бол хүүхдийнхээ унадаг дугуйг янзалж өгөх нь байна. Тэгээ хоёрт нь 3 хоног цэцэрлэгт хүрээлэн хүүхдээ авч явж солилцоолох нь. За, би ялагдах юм бол хүүхэддээ 3 хоног Энэрлээ Аниагийнд нь хонуулж тоглуулах. Энэрлээ Аниатай Нийгэм артын тоглоомын төв тоглуулнаа. Би 4 хоног гэр цэвэрлэнэ. 4 хоног утсаараа тоглохгүй. Хамгийн хол харайдаг ямар амьтан байдаг вэ? За. Цонхоор ирсэн. Дөрөв. Яа, нэг, хоёр, гурав. Яа, за за шүү. За. За, гурав. Гурав. Яа, нэг. Яа. Unitel-ийн хамтдаа гэр бүлийн хөтөлбөрөөр Univision-ээс хүссэн кино үзэх боломжтой юу? Боломжтой. Аа, тийм үү. Чи 3 хоногийн Өө, би дандаа дөрөв. Хоёр, гурав. Өө, гурав. Ээ. Хүн бүр асуултанд 1-ээс 10 тооны үнэлгээ өгч хариулна. Оролцогч бүр өөрийн өгсөн үнэлгээг тайлбарлах болно. Аав хэр сайн зураг зурдаг вэ? Аав багадаа л гайгүй зураг зурдаг гэсэн. Тэгээд сүүлд нэг айхтар сайн зурж чадахгүй. Миний хувьд бол манай нөхөр сайн зурдаг. Аав нь бас зураач. Тэгээ удам дамжсан зураач аа. Тэгээ 10 оноо өгч байна. Манай багадаа сайн зурдаг байсан. Одоо зураг зурахгүй байгаа болохоор би 7 оноо өгсөн. Ээж хэр сайн бүжгийн эвсэлтэй вэ? Ээж үү? Ээж надаас жоохон мяа бүжиглэдэг юм аа. Тэгэхээр би бүр ингээд 4 оноо өгчлээ. Манай ээж машиндаа бид нартай хамт явахдаа жоохон л бүжиглэдэг. Өөртөө 5 оноо өгч байна. Өөрийгөө гайгүй бүжиглэдэг гэж. Сайн бүжиглэдэг, диско бүжиглэдэг. Тэмцээний ялагчаар хүүхэд ялсан байна. Яа, за тэгэхээр тэгэхээр Чи мундаг юм аа. Чи юм. Би хамгийн Чи тэгээ баах одоо аймар их ээж хоёроос аймар их шагнал авах юм шүү дээ одоо. За мэ. За, шагналаа гаргаж аваарай. За, бэлгээ аваарай. Баярлж байна уу? За.